За, hey guys, сайн байцгаана уу? Энэ талаас Goku Jimmy очоор байна. За, өнөөдөр 4 сарын 29 болж байна. За, Аз малын шинэ салбар дээр Goku Gym 4 дээр ирсэн байгаа. За, өнөөдөр нээлтийн өдөр байгаа шүү. Та нартай одоо залаа танилцуулъя. Ultra Instinct! За, энэ удаа манай жим дээр 7 гүйлтийн замтай байгаа. Хурдан зам 2 байна, 3 шат байна. Энэ өрөө бол cable machine zone гэж байгаа. За, энэ чинь бол зөвхөн тороос тод хүрэмжүүд ингээд тавьсан байгаа. Тэгэхдээ бүгдээрээ өгзөгний, гуяны ар, уур, жилд хөлний ердөө зориулттай тоног түрэмжүүд байгаа. Энэ тоног түрэмжүүдийг би нэлээд хайсан. Их том зай эзэлдэг ч гэсэн нөгөө тороос нь аймар гоё том хоёр өлөлтэй нэг ярь явна. Тэгээ нэлээд булчингаа сунгаж болно. Урд хүн байвал нэг нэг гараараа хийж болно, хоёроор хийж болно. Энэ ингээд сууж байгаа жийдэг. Нэг нэгээрээ хөлөөрөө жийх боломжтой. Тэгээ контейнер ердөөсөө ойлгомжтой. Манай бүх салбар дээр яг адилхан тоо хэмжээтэй байгаа шүү. Ердөөсөө хүмүүс нэг оочирлогүй. Гуйны уурлал ална. За, яг бүж энэ зал бол 80 м квадрат байгаа. Спиннингийн хэсэг нь одоо спиннинг удахгүй оруулна. Хичээл одоо 15 дугуйтай байгаа. Энэ тэгээ бокс хоёр бокс юм шиг одоо энэ ч зон. Тэгээд энэ чи йога, аэробик бүх юм хийж болно. Одоохондоо яг number 1 манайхаа 580 м квадраттай зал байна. Ийм артых 560 байгаа шүү дээ, тий. Тэгэхдээ дараагийн 7 хоног бүр том жим нээж байгаа шүү. Аймар сонирхолтой 620 м квадраттай. За, та нар тэгээд яг одооны байдлаар бүртгүүлбэл та нар нэг төлбөрөөр дөрвөн жим явах боломжтой байгаа шүү манайхаа. Тэгэхээр чин тэгвэл 5 одоо одоохондоо дөрвөн залаар явж болно. А дараагийн 7 хоногоос 5 залдаа ингээд учирч болно. Хүссэн газараа ирээд бэлтгэлээ хийгээд, а хотын төв байвал манай Соёмбо Тауэр руу ороод бэлтгэлээ хийж. За, энэ одоо тэнгисийн хойно энэ ч түгжрээд байвал тэгээ гэр хол байвал ийшээ ороод хийчих. Ийм арт байна. Кино үйлдвэр байна. 64-ийн тийшээ манай анхны салбар байна. Бүх салбаруудаар та нар хүссэнгээрээ явж болно шүү. Тэгэхээр манайхаа ийм гоё боломж байгаа. Дараагийн видео дээр уулзъя. Bye.